Хамаатан сад ах дүү нарынхаа нүдэн дээр ингээд хийхээр байгаа бие бариад явах магадлалтай. Гэхдээ гайгүй мөнгөний төлөө тий. За. Эхлэх үү? Эхлэе. За, бэлэн үү? Яаж байгаарай. За, би дарахад бэлэн, цаасаа барихад бэлэн байна тий. За, түрүүлж байгаарай. 3 2 1 цаг явлаа. За, хоёр эргэе. 5 секунд. 11 дойл. Тэгш жаргалыгаа урьж байна. Энэ дээр яг Бараг энэ охин хасах уу? Энэ хүмүүс өөрөө өөрсдийнхээ бэлдсэн цаасыг авч гарч ирж хийгээд байх шиг байна тий бас. Харин тийм Энэ жоохон сүсэг бишрэлээ буюу эвээлтэй гэж бодоод байна. Бэлдсэн цаас бас. За, амжилтсаа. Тэрнээс хойш тэнд би ерөөсөө гунгал болчиход байгаа юм даа. Одоо яана. Тэр хүний нэг дуу оруулах уу эсвэл энэ чигээр нь угаасаа би юм юмд аймар муу. Аймар муу юу одоо яана. За, цаасаа тавьчих эхлэе. За, 3 2 1. За яв. За. 19 секунд. 26 дойл. Лийн хугацаанд би угаасаа эхний даалгаврыг гүйцэтгсэн байна. Ингээ үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийн эхний үеийг хүргэлээ. Эхний үед маань Ямас production-ы залуу уран бүтээлчид маань амжилттай сайн өрсөлдөж, за оролцогч болгон маань улам бүр сайжирсаар явсаар байгаад гэнэт нэг хүн маань хамгийн сүүлд маш муу хийлээ. Энэ дундаа бол маш муу гэж хэлмээр байна. А гэхдээ ерөнхийдөө амжилттай хийлээ шүү дээ. Ямар ч сан даалгавар амжилттай гүйцэтгсэн. За, тэгээд тэгш жаргалыгаа бас энэ дээр гарч ирэх юм. Яа, тэгэж муухай ший. Мэдээж нэг хүн хасагдана. Тэгэхээр хасагдж байгаа хүн тэгш жаргал байж байгаа шиг байна. Яг хоо зай тавьж өгөөд. Боломж олгоод. Юу аа гэж. Залуу хүмүүс бас зарим нэг нь бас мөнгөний нэг шаардлага байхгүй. За. За, тэгээд хасагдж байгаа ч гэсэн ТВ телевизийнхаа бас гарын бэлгийг танд гардуулъя. Тэгээд танд баярлалаа. Уран бүтээл өндөр амжилт хүсье. За, баярлалаа. Нэрээ. Ингээд үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийн эхний үеийг хүргэлээ. Тун удахгүй хоёр дахь үеийг та бүхэндээ хүргэх болно. Үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийнхаа хоёр дахь үеийг хүргэхэд бэлэн болсон байна. Эхний үеэс за нэг оролцогч маань хасагдсан байгаа. Мэдээж тий, тэгшээ хасагдсан. Энэ үеэс хэн хасагдах бол? Цогтоо. Цогтоо. За, ямар ч гэсэн нэг хүн бол хасагдана. Хэн бэ гэдгийг та бүхэн тун удахгүй үзээрэй гэдгийг хэлье. За, ингээ хоёр дахь үе дээр өрсөлдөх даалгаврыг би та бүхэндээ танилцуулъя. Маш энгийн мөн ижил та бүгдийн өмнө цаасан аягнуудыг бэлдсэн байгаа. За, нийтдээ дөрвөн аягыг бол эгнүүлж тавьсан байгаа. Хамгийн эхний аяганд теннисний бөмбөг байгаа. Ус хийлээ. Теннисний бөмбөг хөвж гарч ирэнгүүт дараагийн аяга руу өглөөж оруулна. Мэдээж өмнөх усаа сэлгэж дараагийн аяга руугаа игээд теннисний бөмбөгөө хөвүүлж гаргаж ирээд энэ хэмжлэнгээр үлээж явуулсараа хамгийн сүүлийн аяганд теннисний бөмбөгөө хийгээд усаа дүүргээд хөвүүлж гаргаж ирсний дараа цаг харлаа. Хамгийн удаан хийсэн нь хасагдана. За, ойлгомжтой. Яг үлээх үед бол гар оролцохгүй. А тодорхой хэмжээнд үлээж явах үед ус асгарна, хорогдоно, багасна. 3 удаа ус нэмэх боломжийг олгоно. За, түүнээс илүү бол олгохгүй. А яг үлээхээс өмнө аягнуудаа эвтэйхнээр өөртөө эвтэйхнээр байрлуулж болно. За, яг байрлуулсны дараагаар үлээх үедээ гар оролцохгүй тий. За, бэлэн ойлгомжтой тий. За, эхний үе дээр бол Алтангэрэл эхэлсэн байгаа. Одоо Цогтой хоёроос эхэлье дээ. Одоо Цогтой хоёроос эхэлье дээ. Яалаа сэтгэлээ мартлаа яг хасагдсан. Яг мэдчихлээ. Ингээр л хасагдчих. Өмнө нь бас юм болсон. За, юу ч гараад ир, гараад ир. За, яг Цогтой хоёртой нэг амжилтгүй. Нэг голоосоо өсөхгүй л байна. Голоос нь. Хасаал гэсэн нүдэн. За. За, анхаар 3 2 1 цаг явлаа. Хасагдсан. Унаагүй бол босгоч болно. За, босоо хийлээ. Босоо хийгээрэй, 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 хийгээрэй. Дуслаа. За, цаг. За, ямар ч байсан баяр хүргэе. Халагдчихээ. Даалгавар амжилттай гүйцэтгсэн. За, хоёулаа харчих хэд гэж байна. 1 минут 10 секунд 58 дойл. За. Ер нь гайгүй байх тий. Гэхдээ гайгүй бага нь орлоо шүү дээ. Өмнөх оролцогчдоос яаж байна? 2 минут орчим хийж хасагдчихсан. Оо тийм үү, тэгвэл гайгүй шин минут. Өмнөх оролцож байгаа хүний байхгүй нь жоохон муу яриад ярьчихдаг гэдэг шиг. Оо, тэгвэл тэндээс хасагдах юм байна уу? Ингээд хоёр дахь үеийн хоёр дахь оролцогчоор Нямжав гарч ирсэн байна. Бэлэн үү? Бэлэн. Яг бол. Ямар ч байсан Өмнөх чинь 1 минут 10 секунд. Тийм, цогтоогоос бол дээр байхаа. Дээр байхаа. Итгэлтэй байна. Яаж ч муу байсан нэг цогтоотойгоо хаа. Ер нь бэлтгэл дээр нэг иймэрхүү юм явагдах уугүй үгүй үсттэй. Үгүй үгүй. Аа за. За, бэлэн үү? Бэлэн. За, одоо Алга ташаад баяр хүргэе те. Амжилт. За, хичээгээрэй. Цаг явлаа. 3 2 1. Хоёр дахь оролцогч маань 29 секунд 91 дойл. За, эзэн мөнхийг өрж байна. За, эзэн мөнх маань гарч ирсэн байна. Хамгийн эхний хоёр дахь үеийн эхний оролцсон цогт хоёр бол одоо өөртөө чинь л өрсөлдөнө л гэсэн шүү дээ. Яри. 1 минут 10 секундээс бага хийх үү? Хангалттай юм. Хангалттай хийх үү? 10 орчимд хийчих байх гэж. 10 орчимд тий. Өө за. За, бэлэн үү? Бэлэн бэлэн. Дүрмээ ойлгосон тий? Яг үлээх үедээ гар оролцохгүй. Усаа 3 удаа нэмэх боломжтой. За, 3 2 1. За, баяр хүргэе. Гурав дахь оролцогч маань. За, хугацаагаа харчих тийм хоёлаа. 30 секунд 77 дойл. За, эзэн мөхтэй баяр хүргэе. Дөрөв дэх оролцогч маань урт насан гарч ирсэн байна. Баяр хүргэе. Амжилт хүсье. За, өмнөх хүмүүс маань 29 секунд, 30 секунд, 1 минут 10 секундтай байгаа. Ер нь аль хавьцаа хий гэж бодож байна? 1 минутаас л бага хий. Яана зөгтөө. 1 минутаас бага хий гэсэн хүмүүс л гарч ирээд байгаа шиг байна. За, бэлэн үү? Бэлэн. Дүрмээ ойлгосон тий? За, ахаар 3 2 1 цаг. Цогтоод боломж байгаад байна тий. За, цаг дуус. Яасан бол нэлээд удлаа бас тий. Баг баг баг. Уу? 1 минут ямар ч баг уу. За, эзэн нүрээ авчиж. 49 секунд 85 дойл. За. За, ингээд хоёр дахь үеийн тав дахь оролцогчоор Алтан гэрлээ орж байна. За, ингээд 60 орон нэвтрүүлгийн хоёр дугаар үе амжилттай үргэлжилсээр байна. Хамгийн сүүлийн оролцогчоор Алтан гэрэл гарч ирсэн байгаа. Өмнөх үе дээр хамгийн эхэнд гарч ирсэн шүү дээ. Одоо ер нь сүүлд гарч ирэхэд бол боломж их байгаа даа тий. Нэлээд сайн бэлдсэн багт. Хангалттай биз дээ. Хангалттай хангалттай. Одоо шууд хийх үү? Шууд. За. 1 минут 10 секундээс бага хийх үү? Бага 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 бага. Бага уу? За, тэгвэл 29 секундээс бага хийж чадах уу? Үзнэ шүү дээ. Үзэх үү? Одоо л үзэх гэж. Одоо л үзэх гээд байна уу? За. За, хичээгээрэй. Албан баяр хүргэе. 3 2 1 Цаг явсан. За, баяр хүргэе. Хамгийн богино хийж чадсан байна. 24 секунд 10 За, баярлалаа. За. За, шууд яачих. Тэнд байгаа бэлэг аваад өгч. За, хоёрдугаар үеэс хасагдчихсан шүү дээ. Э, уус мэдрэгдсэн шүү дээ. Хэлсэн шүү дээ. Тэгэл яг тэр мэдрэмжээрээ л. Хэрвээ хасагдахгүй байсан бол мэдрэмж буруу болчих гээд. Тэгэхээр мэдрэмжээ дагаад явчих яа. Эхний үе дээр нэг өөр байсан. Хоёр дахь үе дээр яг тэр мэдрэмж ороод ирж байгаа. Одоо тэгээд энэ цагаан дуртай бэлэг аваад. Тэгээд явъя. За, баярлалаа. За, баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилт хүсээрэй. Амжилт хүсье. За, бусад үлдэж байгаа хүмүүстээ хэнийг дэмжмээр юм? Тэ тэгээд хүлээж сууж байгаа цогтой хоолнд орно. Тэгээ мөнгө шагналтай тий. Тэгээ хуваа хуваа мэд хуваа хуваа. Хүний амьдрал шүү дээ. Бол нэг хамт олон. Уг нь тий. Уул нь хуваачихвал тий. Тий. Олон түмэн харж байгаа. За, баярлалаа. Тэгээ үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийнхаа 2 дугаар үеийг хүргэлээ. Тун удахгүй 3 дахь үеийг хүлээн авч үзээрэй. Үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийнхаа 3 дахь үеийг хүргэхэд бэлэн болсон байна. За, 3 дахь үе дээр Ямас production-ы залуу уран бүтээлчид дөрвөн оролцогч жүжигчид маань өрсөлдөх болно. Ямар ч байсан энэ дөрвийн хувьд бол нэг нэг хүнийг нэг нэг үе дээр алдаа хийж хасч чадсан байгаа. Магадгүй та дөрөв нийлж байгаад бараг хасчих даа гэсэн бодол төрөөд байна. Одоо нийлж байгаад хэнийгээ хасъя гэсэн бодол байна. Эцэг ахыг. Үзэлцээ. За, энэ 3 эсрэг нэг очих гээд байгаа юм шиг байна шүү Боломж дээ. байна. Бас надад туршлага байна, тийм ээ. Дүүнерт бас дүүнер бас харъя, тийм ээ. Гүйцээд ирэх үү, яах вэ? Ингээд чихрээ эмтлээд. За, тэр олон тавгийн ингээд За, ингээд 3 дахь үеийн даалгаврыг танилцуулъя. Оролцогчид дүрмийг маш сайн ойлгосон байх гэж бодож байна. Та бүгдийн эндэр дээр чихрүүд байгаа. Энэ чихрүүдийг гуурсан дээр сорж наагаад энэ гуурсанууд дээр байрлуулна нэг нэгээр нь. А энэ индэрээс энэ индэр рүү чихрээ зөөж явах хугацаанд замдаа газар унагавал өөрийнхөө индэр дээрээс ахиж эхэлнэ. А индэр дээр ирээд унах юм бол индэр дээрээс нь үргэлжлүүлээд аваад тавьж болно. Ингээд гурван чихэр байрлуулна. Хамгийн удаан хийсэн нь мэдээж энэ үеэс бол хасагдана. Хамгийн сайн хийсэн нь бол дараагийн үедээ өрсөлдөхөд бол боломж нээгдэнэ гэсэн үг шүү дээ, тийм ээ. За, ойлгомжтой тийм. За, одоо алтан гэрлээс эхэлнэ тийм. Бэлэн үү? Бэлэн, бэлэн. За, алтан гэрлээ нэг алга тушаад. Чи чадна. Чигээрээ. За, ер нь хэд орчим хугацаанд хийх гэсэн бодолтой байна? Тэгэхээр чи өмнө бас нэг рекорд тогтоосон тий. Хамгийн богино хийсэн. Одоо нэг 40 секунд л байх. 40 секунд болно. За, хэрвээ 40 секунд болохгүй бол яг би шууд хасчих байх аа. Үгүй үгүй үзнэ тий. За. За, алтан гэрлээ амжилт хүсье. За. Анхаар 3 2 1 цаг явлаа. Аа, одоо Чи сайн сорж Сайн, сайн, байгаа. Яг тэн дээр очингуутаа. Ээ. Аа, тий яг тэгэж. За. Аги, чи чадна. За. Хүмүүсийн чинь зүгээр гэж байгаа юу? Үгүй тий өөр дуу дуулахаар чи ингэж явахгүй шүү дээ. Тийм. За та. Аа. Дахиад сүүний Гурван хүн нэг дэмжих юм аа. За. Ямар ч гэсэн хийлээ те. Энэ сүүний өндөрлөл нэлээ нөлөөлөх шиг боллоо. Айгүй нөлөөлөх. Аа, аливаа нөгөө нэг монголчууд ингэж ярьдаг штэ. Гэнэтийн аюул осол янз янзын зүйл тохиолдоход ээжээ гэж орилдог те. Тэгэхээр нөгөө ээжийн нөгөө заяа түгшдэг гэж ярьдаг штэ те. Тэр шиг л юм болчихоо та сая. Харин тэглээс ингээ тулаан ингэж Ээжгээс илүү эцэг ахынхаа сая юу сэтгэл чигж байгаа Тэгсэн тэгсэн хаа баярлалаа хаа. За. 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 Хугацаа 2 минут 37 секунд 75 дойл. Бэлэн үү? Бэлэн. Эндрийн хооны те анхаар 3 2 1 цаг явлаа. За баярлалаа. За хэдэн секунд хийсэн гэж бодож байна? Минут хүрээгүй Минут хүрээгүй, тий? 50 секунд. За ямар ч байсан 50 секунд 7 дойлын хугацаанд хийсэн байна. Баярлалаа. Өдөж та бүхэндээ зориулаад 60 орон шоу нэвтрүүлгийнхаа 3 дахь үеийг бид үргэлжлүүлэн хүргэж байна. 3 дахь үеийн 3 дахь оролцогчоор Эзэнмөнх. За. Алга зочин баяр хүргэе. За. Амжилт хүсье. За. Бэлэн үү? Бэлэн бэлэн. За 3 дахь үе эхлэхэд бол бус нь нийлж байгаад Эзэнмөнхийг хасчих гэсэн бодолтой байх шиг байсан тий. Гэхдээ гайгүй байхаа тий. Нэг хасагдахгүй байхаа. За хичээгээрэй. За түрүүлж гараа. Анхаар 3 2 1 цаг явлаа. Одоо хөдөлж болно сте. Одоо хөдөлж. За. 30 секунд. 30 юм уу 40 секунд. За яа 36 секунд 57 дойл. За Агигаас л арай дээр ичвэл хасагдахгүй юм биш үү? Одоогийн байдлаар хамгийн богино хугацаанд буюу 36 секунд 57 дойлонд хийж чадсан байж штэ. Нэмж яваа. За ингээд 60 ором шоу нэвтрүүлгийн 3 дугаар үеийн сүүлийн оролцогч Нямжав даалгавраа гүйцэтгэхэд бэлэн үү? Бэлэн үү? Бэлэн бэлэн. За бусад нь бас амжилт хүсээд алга ташъя тий. Баярлалаа та нартаа. Зүг зүг зүгээр. За 50 секундтай байгаа, 36 секундтай байгаа. Тэгээд 2 минут 37 секундтай байгаа. Яа хаана. Аль хавьцаа хий гэж. Минутанд хийчихвэл тэгэл болоо. Минутанд хийчихвэл болоо гэсэн бодолтой байна тий. Ямар 2 минут хийлээ. Хасагдахгүй л байвал болоо гэсэн бодолтой байх юм. Уг нь нэгэнд хийж байгаа шууд Эзэнмөнхийн рекордыг эвдэх байна лаа. Тэгэл Тийм шүү дээ. Тийм шүү дээ. За тэгээ за. Би аль болох энд хөдлөхгүй зогсноо. Хөдлөхгүй зогсохоор бас нөлөөлөөд байх шиг байна тий. Гэхдээ гайгүй тий. Уг нь нөлөөлөх юм байхгүй. Сэтгэл зүйн хувьд нөлөөлөөд байх шиг байна тий. За. Бэлэн үү? Бэлэн. 3 2 1 цаг явлаа. Арай л эвдсэнгүй. Эвдээгүй эвдээгүй. За, рекордыг бол хараахан эвдэж амжсангүй. Тий. Тавихгүй. Гэхдээ амжилттай сайн даалгавраа гүйцэтгэлээ. 51 секунд 50 дойл. За. За, баяр хүргэе. За, ингээд нэвтрүүлгийнхаа дүрмийн дагуу Алтан гэрлийг өрж байна. Алтан гэрлийг ажиллаа. Тасархай их хугацаанд. За, нэвтрүүлгийн 3 дугаар үе дээр хамгийн эхэнд оролцсон алтан гэрэл маань хасагдаж байна да, тийм ээ. Харамсалтай тийм. Сайхан туршилт болоод би ингээд сайхан ингээд. Хамгийн эхэнд гэхдээ бас хасагдаагүй шүү дээ. Уг нь Ер нь юмны захад битгий зогсож бай. Гол аваар нь байж бай. За юу дүү нартай хандаж хэлэхгүй. Би яг голд нь хандсан байсан. Тийм ч учраас өнөөдрийн нэвтрүүлэг амжилттай сайхан түрүүлэх байгаа сэтгэл хөдлөл баяртай байна. За тэр яг гоо ингээд суудалд нь суулгая. За, суудалд нь суулгая гинэ. Суулгая да. Баярлалаа танд. За, баярлалаа. Нийслэлийн цэгийн гарын бэлгийг гарч болж байна. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсээрэй. За. За, одоо энэ гурвын хэнийг дэмжмээр байна? Хэнийг яах вэ? Би бол эмэгтэй хүн дөрүүлээсэй л гэж бодож байна. Эмэгтэй хүн. За дараагийн үе дээр тэгвэл эзэн мөнхийг хасчих уу яаж хийж байгаа. Аа. Ах гэхдээ чанга байна. Чанга байна тий. За, амжилт манайхаа. За, амжилт. Амжилт гинэ. Хасагдсан үний. За. За, баярлалаа. Баярлалаа. Ингээд үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийн 3 дугаар үеийг хүргэлээ. 3 дугаар үеэс мэдээж нэг оролцогч маань хасагдлаа. Харин дараагийн үед хэн хасагдах вэ гэдгийг та бүхэн тун удахгүй хүлээн авч үзээрэй. Таны телевизээс үзэгч та бүхэндээ амралтын өдөр танд зориулан хүргэж байгаа 60 ором шоу нэвтрүүлгийн ээлжит дугаарыг хүргэж байгаа. Нэвтрүүлгийнхаа дөрөв дэх үеийг хүргэхэд бэлэн болсон байна. Дөрөв дэх үе дээр Amos Production-ы гурван уран бүтээлч жүжигчид маань өрсөлдөхэд бэлэн болсон байна. Та гуравтаа баяр хүргэе. Баярлалаа. За, эзэн мөнхийн хувьд бол бас л Энэ хүртэл амжилттай сайхан бол бас гурван дүү нар маань яг нэг эзэн шиг л хоёр талдаа нэг хоёр эмэгтэйтэй тий. Зогсож байна энэ байхгүйсэн бол өрсөлдөхгүй шүү дээ тий. Энэ хэд байж байгаа болохоор өрсөлдөж манай өрсөлдөгч нар бас чанга байлаа. Тэгшээс устна. Ямар бай. Тэгш яг хамгийн түрүүнд гарцсан. Би бодож байна л та, энэ ер нь ингээ хоёр захаас эхлээд байсан шүү дээ. Хамгийн түрүүлж хийсэн хүн ер нь хамгийн түрүүнд гараад байгаа. Гарах магадлал өндөр байна. Өндөр байгаа юм тийм байна. Энэ удаа нэр голоос тий. Нэвтрүүлгийн дүрмээр та нар тэгж яаж хүнээс эхлээгүй байхгүй нэг ч удаа. Би бол ингээл дандаа хоёрт эхлээл байгаа байхгүй. Би ч гэсэн хоёрт. Хоёрт эхлэх гэж байхгүй шүү дээ чинь. Тэр одоо нэвтрүүлгийн дүрмийн дагуу одоо ингээд баруун зүүн гараасаа эхэлнэ. Гэхдээ тийм учраас гэхдээ араа Гэхдээ уучлаарай тий олонхын саналыг бас би нэвтрүүлэг дээр хүндэтгэж үзэлгүй яг хоёр эмэгтэй хоёр бүсгүйгээ хүндэтгэж байна тий. Тэгэхээр манай нэвтрүүлгийн найруулагч гэсэн зөвшөөрөх тийм гэж байгаа баг. Эхэлж тий. Гэхдээ энэ бол хасагдана гэсэн үг бол биш шүү дээ. А энэ даалгавар дээр яагаад хэн эхэлсэн бэ нэг чухал биш. Даалгаврыг энд бид бэлдэх боломж байхгүй. Шууд тайзан дээр гараад хийх учраас тий. За, тэгэхээр за даалгаврыг танилцуулъя тий. За тэгээ. Цагиргануудыг тойрж гүйнэ. Тойрж гүйхдээ эхний цагирганд байгаа бөмбөгнүүдээс нэг бөмбөг аваад өвдгөнөөсөө дээш хэсэгт байрлуулад ингээд гар байрлуулсны дараагаар гар оролцохгүйгээр тойрж яваад эсрэг талын цагирган дээр очиж байрлуулна. Үе! Тий. За оногоо дахиад эхнээс нь. За ямаас эхлэх эхнээс явна. За эзэн мөхтэй нэг амжилт. Амжилт ахаа та чадна. Чадна. Та хамгийн мундаг нь болохоор таныг эхэлж хийлгүүлж байгаа шүү. За ойлголоо. Тэрийг л зөөр ойлгоорой. Хамгийн удаан хийсэн мэдээж хасагдана те. Гурван бөмбөг зөөнө. Анхаар. Эндээ биш. Анхаар 3 2 1 цаг явлаа. За эхний хэвшил. Өвдөг нь хаана байна? Яаж ончих вэ? За эхнийх амжилттай. Заавал өвдгөө ингэж. Гар оролцохгүй. Мэдээ энэ дээр биш юм тий. За энэ яаж онгоод байна? За хоёр дахь нь амжилттай. Одоо сүүлийнх өвдгөө. Я харагдчих. За босно босоороо босоороо босоороо. За цаг. За. За баяр хүргэе. Баяр хүргэе. Ёстой мундаг байлаа. За хэдэн секунд явсан гэж бодож байгаа бол? Гайгүй 15 20 секунд яваа. За хугацааг хэлье. Хугацаа 20 27 секунд 97 дойл. За баяр хүргэе. Би бол За одоо одоо гацаагүй гацаагүй тий. За ямж яв. Нямжавдаа амжилт хүсээд. Авх холгон дээр өвдгөрөө яасан ш тэ. Доошоо суuna тэ. Тий. Аа, тэгж л суuna тий. Авх болгондоо өвдгөрөө идэх юм гэсэн шүү. За эмэгтэй хүн ч тэгээд Тэгээд нэг юм аа. Төгсгөл дээр нь ирээл өндөглөх нь шүү дээ тий, нэг өндөг гаргаад. 60 ором шоу нэвтрүүлгийн дөрөвдүгээр үеийн 3 дахь оролцогч, 2 дахь оролцогч Нямжав тий. За Нямжавдаа амжилт хүсээд авах. За эхний хүн бол 27 секунд хийсэн байгаа. Бараг л 28 секунд гэсэн үг. Тэгэхээр 28 секундээс бага хийж ээж дараагийн үед бас үлдэнэ гэсэн үг шүү дээ тий. За ойлгомжтой тий. За анхаар 3 2 1 цаг явлаа. За бөмбөгийг бол өвдгөнөөс дээш байрлуулж байгаа. Гэхдээ энэ хүмүүс маань өөрсдийнх нь бас эвтэйхэн боломжтой хэсэгтээ байрлуулаад шиг байна та. За. За хоёр дахь. За саярганы гадна талаар явцдаа байгаа. Бөмбөгөө эвтэйхэн байрлуулна. За хоёр дахь амжилттай. За одоогийн байдлаар 20 секунд болж байна. 20 секунд. Аа, За 20 секунд. За. Газ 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 газ. Дахиад дахиад. За. Яваарай яваарай яваарай. Яваарай яваарай. 50 50 50. Зүүн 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 нааш ойгоо нааш. Босоорой босоорой. За цаг. За ямарчсан баяр хүргэе. Даалгавар амжилттай хийлээ. За хэдэн секунд хийсэн бол оо? 38 гинэ. Харцаа Харцсан. Оо за. Харцсан байна уу? 38 секунд. Би тэгээд ийм хүний чи юу гээд идэг билээ? Жоохон өлөн нүдтэй гээд идэг билээ. гэж. Хурц хурц. Хурц нүдтэй тий. Аа тий уучлаарай. Хурц нүдтэй. Ямар аймар өрсөлдөгч нар вэ? Мэдрэмж төрөөд байна. Ямар сэтгэл нэг юм орлоо яг хасагдсан. Яг мэдэж байна. Ингээр хасагдчих яг өмнө бас юм болсон. За юу ч гараад ир гараад ир. Цогтоо төрсөн мэдрэмж үү? Цогтоогийн мэдрэмж шилжчихлээ. Тэгэхээр хасагдана гэсэн үг үү? Гэхдээ хасагдахгүй. Хасагдахгүй тий. За нэг нь 28 секундэд хийсэн байгаа. А нэг нь 38 секундэд хийсэн байгаа тий. 18. За 28 бол хааштай өнгөрсөн. 38-аас богино хугацаанд хийж чадвал үлдэнэ. 18 уу? 28 38-аас богино хугацаанд хийж чадвал Би 18 хийчихье. Хийчих юм аа. За. За. Бэлэн. Алга ташаад баяр хүргэе. Амжилт хүсье. Бөмбөгөө тавьчаа тавьчаа. За анхаар 3 2 1 цаг явлаа. Гар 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 Бөмбөгөө доош нь тавьчих, бөмбөгөө байрлуулчих болсон шүү. Бөмбөгөө байрлуулчих гараа авч болсон шүү. За бөмбөгөө байрлуулчих болсон шүү. Гараа аваад харин тийм ээ. За Джейсон хүмүүсийн юу хоёр чинь зөөл зөөл зөөл. Оо энэ амжилттай явсан. Энэ мэдрэмжтэй хогийн мэдрэмж. Хогийн мэдрэмж юм байна. За за одоо боломж байна уу? Байна байна. Яагаад нэ? За эхнийх амжилттай. Яа. За одоо хоёр дахь нь. За. Хийгээ дуус, хийгээ дуус. Бас нэг дээр. Зөөл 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 маш зөөл яв. Зөөл яв, зөөл яв. Ээ за одоо сүүл. Хичээгээрэй, хичээгээрэй. Одоо сүүл. Үнэхээр амжилттай. За байрлуулчаа бас. Оо. Энэ чинь аймар хэцүү. Минийх гулгаад бай. За 50 50 50 50 50 50 50 и зөөлөн зөөлөн зөөлөн. За босоорой босоорой. За за. За за. 18 оо. Төгссөн төгссөн 18 нэлээн төгссөн шүү. Сая жоохон За 1 минут 26 секунд 85 дойл хийсэн байна. Нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч бас хүрэлцэн бас амжилттай дөрөвдүгээр үе хүртэл өрсөлдлөө. Ардаа бас одоо гурван оролцогчийг хайж чадсан байгаа. Энэ бол бас чамгүй амжилт. TSL сайхан гарын бэлгийг танд гардуулъя. За, уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. За баярлалаа. За. Ингээд үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийнхаа дөрөв дэх үеийг хүргэлээ. Тун удахгүй финал буюу 5 дугаар үеэ та бүхэндээ үзүүлэх болно. Үргэлж та бүхэндээ зориулаад 60 орон шоу нэвтрүүлгийнхаа хамгийн сүүлийн үе буюу 5 дахь үе финалыг хүрэхэд бэлэн болсон байна. За финалд жүжигчин Эзэнмөнх Нямжав хоёр өрсөлдөхэд бэлэн болсон байна. Тэгээд Ямал production-ы бас одоо уран бүтээлчд маань энэ удаагийн нэвтрүүлэгт оролцож байгаа. Тэгвэл дөрвөн хүнийг та хоёрын хувьд бол нэг нэгээр нь бас замаасаа холдуулж чадлаа тий. Чадсан байна. Одоо хэн энийг холдуулах бол? Хэн энийг Бид хоёр бол юу алдаа айл гэж үлдэх бодоод. Үгүй Нямкад нэг юм яриад. Тэрнээс би анхнаасаа л түрүүлнэ гэдэгт итгэлтэй байсан л даа тэгээд. За Тэгсэн чинь дундаас нь яг хоёулаа өрсөлдөх болсон чинь шагналаа авах талаар юм ярьсан юу? Шагналаа чигээ яриадсан нэг сая. Тэгээд хоёулаа ингээд Яагаад ч үгүй. Тохиролцож чинь. Гэхдээ 100% өөрөө авсан дээр шүү дээ ер нь бол. Чи бас амьдрал шүү дээ тий зогт хоёр хэлдгээр амьдрал шүү дээ. Тийм шүү дээ амьдрал шүү дээ. 100% өөрөө авсан дээр шүү дээ тий. За та хоёрт бас алга ташаан баяр хүргэе амжилт хүсье. За. За энэ удаагийн даалгавар бол маш энгийн амархан байгаа. Мэдээж гар оролцохгүйгээр энэ нойлын цаасыг биендээ оролцохгүй, гар оролцохгүйгээр биендээ ороож хөвж дуусгана. Өөрхийн биендээ ороох нь шүү дээ. Эргэлдээл эргэлдээл. Тэгээ хугацаатай тий. Хугацаатай богино хугацаанд хийсэн нь ялагч болно. Удаан хугацаанд хийсэн нь мэдээж ялагдана тий, хасагдах нь шүү дээ тий. Мэдрэмж төрөхгүй байна уу л гэдэг энэ чинь нэг. Мэдрэмж их мэдрэмж ярьдаг. Энэ чинь гэхдээ өөр бас эвгүй юм байна даа тий. Энэ мэдрэмж их сонин мэдрэмж байх шиг байна тий. За, Эзэнмөнх амжилт хүсье тий хоёлаа. Амжилт хүсье, амжилт хүсье. Би чаднаа. За анхаар. За харъя. Анхаар өө болоогүй шүү. Анхаар. За ингээд 3 нэвтрүүлгийн сүүлийн 2 1. 40 40. За цаг. Би чамайг хаш харсан байх. Нааш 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 энд байна. Аа за нааш. За ингээд нойлын цаасаа гэртээ авч хэрэглээрэй. Манай нэвтрүүлэгт орсонд баярлалаа. За ингээд нэвтрүүлгийн 5 дахь үеийн эхний оролцогч 38 секунд 15 дойл. Баяр хүргэе. Яа 38 секунд гэхээр чи би 37 байхад болох юм байна те. За ингээд 60 орон нэвтрүүлгийн хамгийн сүүлийн финалийн үе буюу 5 дахь үе та бүхэндээ хүрч байгаа. 5 дахь үеийн 2 дахь оролцогч Эзэнмөнх. За нэлээн бясалгаал байна даа. Дотроо мэдрэмж бол угаасаа төрүүлсэн. <laughs> Мэдрэмж төрж гэнэ төрөхгүй нөө. Үгүй нөө би зүгээр яг яах ёстой байлаа гэнэ физик талаасаа л бодоод байна л даа. Михалт нэг бодлоо гэдэг шиг Эзэнмөнх 2 3 бодол байх шиг байна тий. За. Хоёулаа амжилт хүсэх үү? Оо, за та амжилт хүсье. За гар оролцохгүй тий. За гар оролцохгүйгээр хөвнө. За анхаар түрүүлээж байгаарай. Яах гээд байна? За бэлтгэлийг хангаж болно. За анхаар 3 2. За цаг. Гацгаараарай гацгаараарай. Гацгаараарай. Тайван тайван. Нааш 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 араарай нааш. Зүр зэрэгтэй. Нямжавын үед бол бас бага зэрэг замбраагүй байсан тий. Гэхдээ энэ бол чухал биш, гол нь хугацаа шүү дээ тий. За яасан гэж бодож байна? Аа түрүүлсэн байх уу? Түрүүлсэн байх аа. Мэдэхгүй яасан. Түрүүлсэн байх аа. За ямар ч гэсэн Нямжавын хувьд 38 секунд байсан тий. 30 гаруй секунд болсон байна. Нэлээд ойролцоод өгсөн байна. Түрүүлчих. 31 секунд 21 дойл. За баяр хүргэе. Баяр хүргэе. Тийм байна. Тэгээ яагаад байгаа ахмадуудын тоонд оруулаад яагаад байгаа? Аханд ахта ахмадын хүргэе. За ингээд үзэгч та бүхэндээ зориулан хүргэж байгаа 60 ором шоу нэвтрүүлгийн ээлжит дугаарыг бэлтгэн үзүүлж байна. Энэ удаагийн дугаарт 5 дугаар үе дээр жүжигчин Эзэнмөнх Нямжав хоёр бол өрсөлдсөн. Эндээс хамгийн богино хугацаанд бол. Эзэн мөнх хийж одоо ялагч болж байна. Тэгээд Нямжав маань бол 5 дахь үеэс бол бас хасагдаж байна. Тэгээд Нямжавдаа гарын бэлгийг бас гардуулъя. За баярлалаа. Уран бүтээлийн өндөр их амжилтыг хүсээрэй. Амжилт хүсье. За баярлалаа. За ялагч болсон эзэн мөнхөд хандаж юу гэж хэлэх вэ? Үгүй юу хэлэх вэ тэгээд. Бусад оролцогчдод хандаж юу гэж хэлэх үү? Үзэгчдэд хандаж юу гэж хэлмээр байна? Энэ чинь нөгөө эхэлж хийсэн нь ингээ яалтчгүй. <laughs> Туршилтын тулаан болчиход өмнөх хүмүүс нь ихэнхдээ ингээд ялаад байсан даа уг нь. Тийм ээ тийм. Гэхдээ яг анх бол яалтчгүй мундаг байлаа. Тийм. Нас гэж бас хүний нас гэж бас. <laughs> Ахмадын баярыг дүүргээ гэж. Ухаан гэдэг чинь бас их чухал юм байна тий. Ямар ч сайхтай баяр хүргэе. Тий ярьсан юм ааш та. <laughs> Одоо юу гэж тэгэх вэ тий? За ямар ч байсан танай нэвтрүүлгийн хамт олонд бас баярлалаа гэж хэлмээр байна. Манай хамтлагийн залуу жүжигчдийг урьж оролцуулж нэвтрүүлэгтээ оролцуулсанд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ ах одоо юу гэж хэлмээр байна? Тийм. Ах нь шагнал авч хэлэх байгаа тий. Тий яг шагнал яг ирж явах хооронд бас Emoz Production-ы аз жаргалыг шеэрлэ хэмээх сайхан уран бүтээл намар цагийн нээлтийн тоглолт маань амжилттай сайхан эхлээд эд дундаа явж байна. Тэгээ манай залуучуудыгаа аваад нэвтрүүлэгт ТВС телевизийн 60 орон нэвтрүүлэгт орсондоо бас баяртай байна. Урьж оролцуулсанд баярлалаа. Танай телевизийн бүх уран бүтээлчдэд бас цаашдаа уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Өшөө олон гоё гоё нэвтрүүлэг хийж одоо уран бүтээлч биднийг урьж оролцуулж байгаарай. Дандаа бас түрүүлэх нь бас хаашаа тий. Тэгээ бас тий. Дараагийн дугаар дээр бас боломжийг олгоно. Ингээд баярлалаа та бүхэндээ. За баярлалаа ТВС телевизийн гарын бэлгийг за мөн мөнгөн шагналыг танд гардуулъя. Ялагч болсонд нь дахин баяр хүргэе. За. За гараа шууд харина штэ би. Өөр юм байхгүй шүү. Таны телевизийг үзэн сууж байгаа үзэгч та бүгдийн амралтын өдөр танд зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийн ээлжит шинэхэн дугаарыг үзүүллээ. Хамтдаа энэхүү дугаарыг чимтэн үзэн суусан үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэхүү нэвтрүүлэгт оролцсон Ямаз production-ийн уран бүтээлчид бас бүгдээрэнд нь баярлалаа. Уран бүтээлийн өндөр их амжилтыг хүсье.